Сайн байцгаана уу? Өнөөдөр хүүхдийн өрөөний цэвэрлэгээ хийлээ. Тэгээд цэвэрлэгээ хийх процессыг бол бичиж амжсангүй. Яг тэгвэл нэлээн удаан бараг 2 цаг 3 цаг хийсэн учраас. Юу ч гэсэн хамгийн түрүүнд хэлэхэд манай хүүхдийн өрөө засваргүй одоо энэ зун засвар хийх план нөхөр бид хоёр төлөвлөөд байж байгаа. Тэгэхээр юу ч гэсэн эхлээд анхааруулаад хэлье. <laughs> Тэгэхгүй бол бас айж цуцчих байгаа. Энэ дээрээс эхлээд номын тавиурыг нэлээ их янзлаа. Тэгээд номын тавиурыг янзлах болгондоо эндээс ном гаргамаар санагдаад л тэгэл ерөөсөө гаргаж чаддаггүй. Одоо ийм хуучин номнуудыг гаргачмаар санагдаад л идэв. Тэгээд зургийг харахаар ерөөсөө хайрлаад гаргаж чадахгүй. Одоо ийм гоё зурагтай хуучны номнууд хаагур ч байхгүй угаасаа. Дэлгүүрт байхгүй. Тэгээ мэдээж орчин үеийн номнууд бас зөндөө байгаа манайд. Энэ бол зөвхөн тал нь. Тэр нөгөө өрөөнд бас хүүхдийн номнууд байгаа. Тэгээд энд болохоор манай хүүхдийн хичээлийн номнууд, манай хүүхэд нэлээ их амьтны хүрээлэн, географи сонирхдог. Энд болохоор өөрийнх нь цуглуулдаг 100 хэдэн журнал байгаа. А энд болохоор сэтгүүлүүд, энд болохоор ийм цуврал номнууд бас сонирхдог байгаа. Дандаа амьтдын тухай. Тэгээд хичээлийнх нь номнууд байна. Дуусж байгаа учраас би ийм хичээлийн хэрэгслүүдийг сая нэлээ их ялгаж бүр талыг нь хаялаа. Энд ойр зурын харандаа ойр зурын юмнууд л үлдлээ. Харан зүйрлэгч энэ хайрцагт болохоор дандаа будагнууд байдаг. Усан будаг, гуаш, тэгээ будагтай холбоотой бүх юмнууд багс энэ тэр чигээрээ энэ хайрцагт байдаг. Ингээд таглаад энийг бас сайн нийл ялгаж тавилаа. Энэ нь цаад талын хайрцаг болохоор битүүлэг. Доошлоод энэ хайрцагт байсан юмнуудыг бүгдийг суллаж хаясан. Энд дандаа ойр зүрийн бичгийн хэрэгслүүд байсан. Энд дандаа батарейнуудыг биш зүг. Энд болохоор дандаа тоглоом. Энэ болохоор ийм үсэгнүүд байгаа наадаг. Тэгээд Таягийн эвлүүлэх тоглоомнууд энд байна. Пазлууд. Энд болохоор гэр бүлээрээ тоглодог ийм ширээний тоглоом байгаа. Тэгээд Таягийн электрон тоглоомнуудыг одоо асааж үзэх гээд байна. Тэгээд энд болохоор дандаа ийм жижиг ролевые игры буюу одоо янз бүрийн тий үлгэр энэ тэр хийж тоглохдоо ийм үлгэрийн баатрууд болгож ашигладаг ийм жижигхэн тоглоомнууд зөндөө. Ийм тэгээд дандаа пластик пластиктай бүр нөх хугардаггүй пластик сундаг. Учраас маш хэрэгтэй юмнууд байгаа. Зарим нь шавар тоглоомнууд байгаа. Цаашлаад энд дандаа манай охины одоо хийж байгаа буддаг, зурдаг бүх юмнууд нь энд байна. Манай хүүгийн физикийн набор нь физик сонирхдог. Бас ийм набор. Энэ доод талд нь болохоор манай хоёр хүүхдийн дандаа энэ хугацаанд хийсэн ажлууд байгаа. Зурсан зурагнууд, баримлын шавраар тэгээд ийм гурил мурлаар хийсэн гоё гоё бүтээлүүд нь энд байгаа. Хадгалж байгаа. Би тэгж гоё хайрцаг болж, зориултын хайрцаг болж хийнэ. IKEA-с засвар хийсэн дараа би IKEA-с зөндөө гоё хайрцаг авч ийн бүх юмыг organization хийнэ гэж бодож байна. Доошлоод хөгжмийн зэмсгүүд баян гэхдээ дандаа тоглоом юм л доо. Ийм хөгжмийн зэмсгүүд эд нар бол ажилладаг. Ийм Таягийн ийм тоглоом байна. Манайд бол нэг хүчиргүй ийм бас ийм хөгжимтэй тоглоом байгаа. Манайд бол хүчиргүй нэг олон тоглоом бол байхгүй. Яг бол би хүүхдүүдэд тоглоом нэг авч өгдөг, дандаа ном авч өгдөг байгаа. Тоглоомыг тэртээ тэргүй төрсөн өдөр энэ тэрээр дандаа бэлэглэчихдэг учраас энд болохоор бөмбөг ийм том том юмнууд хадгалагддаг юм. Одоо эд нарыг бас угааж цэвэрлж авъя гэж бодож байна. А пирамид энэ тэр энд хадгалагддаг том том. Цаашаад энд болохоор би зүгээр ийм дугуйланд авч явдаг байсан цүнхнүүдийг ийш нь тавьчихсан. Тэгээд энд манай хоёр охины гал тогоо. Энэ бүр одоо бүр сэмпэрцэн гал тогоо, шинэ гал тогоо авч өгөхгүй бол. Ноднин ийм шинэ ор авч өгсөн энэ хоёрт. Энэ бук болохоор шатаар нь гардаггүй ийм утсаар дамжиж гардаг. Хоёр давхар байгаа. Нэг давхарт нь Сони унтдаг байгаа. Тэгээд манай дандаа ийм майхнууд гэрт байж байдаг. Угсардаг, хурааждаг майхнууд. Орон доогуур болохоор ийм хоккей хаяадаа гаргаж ирж бид хэд тоглодог гэр бүлээрээ. Уушид бол цонхыг энэ жил сольсон байгаа. Энэ намар. Тэгээд цонх сольсон, хөшиг сольсон. Одоохондоо энд юу яаж байна л да манай цэцэгнүүд ургаж байна. Цэцэгнүүд гэнэ жимс ногоонууд цусан дээр аваачиж тарих. Энэ болохоор юу? Агаар чийгшүүлэгч. Энэ Вовкагийн хичээл хийдэг газар. Тэгэхээр энд бол юу юу гэхээр планшет хичээл хийхдээ ашигладаг. Бичгийн хэрэгслүүд аав ээж хоёрын зургийг энэ дээр байдгийн. Доошлоод энд болохоор. Энэ ийм хайрцагт дандаа ийм манай бага хоёр охины тоглоомнууд байгаа. Энд бол янз бүрийн тоглоомнууд байгаа. Гал тогоо, бүр юм хайрцаг дүүрэн тоглоом байгаа. Жижиг сажиг. Ийшлээ Цэнкогийн юм дэлгүүрийн касс. За, энэ хайрцагт болохоор бас дандаа зөөлөн тоглоомнууд байдаг. Зөөлөн тоглоомнуудыг бид болж тусад нь хадгалдаг. Тэгээд энэ хайрцагт бас юм үлгэрийн баатрууд байдаг. Энэ араж тий өвөө нь бүр юм болчич сампирчич энэ эмээ нэг энэ эмээ нь энэ өвөө нь гэх жишээний энэ хайрцагт дотор бол маш олон та маш олон зөөлөн тоглоомнуудыг хадгалдаг юм бэ. Том жижиг зөндөө томоос өгсүүлээд ийм жижигхэн хүртэл байгаа. Тэгээд яадаг гэхээр хааяадаа бид нар чинь нөгөө нэг үлгэр ярьж тоглоно штэ. Тэгэхээр ашигладаг байхгүй. Одоо энэ тоглоом бол манай хүүгийн бүр мэдээ орсон цагаас эхлээд дандаа ийш тийш явахдаа авч явдгаас үүртэлж унтдаг байсан тоглоом нь энэ. Тэгээ байнга угаасаар гадна хөл нь аягүй шоколадны үнэр үнэртдэг байсан чинь байнга угаасаар гадна одоо нэг үнэртэхээ больчихсон. Энэ бүр аймар хөөрхөн. Энэ болохоор манай охины хайртай тоглоом. Тигр. Ийм цагаан. Эднэрийг одоо би бас нэг угаах болсон. Тэгээд ийм хөөрхөн жижигхэн мижигхэн тоглоомнууд энд зөндөө байгаа. Энд нөгөө хөөрхөн хуруунд хийж энэ Ikea-с авч ирсэн. Хуруунд хийж тоглодог ийм хөөрхөн жижигхэн тоглоомнууд бас зөндөө байгаа энэ дотор. Хуруунд хийгээд ингээд тоглодог. Үлгэр үзүүлдэг гэсэн үг. Ийм хөөрхөн жижигхнүүд. Ийм хуруундаа ингээ хийчдэг. Тэгээд энэ хайрцагтай зөөлөн тоглоомнууд бол одоо нэг угаах болсон. Тэгээд энэ доошлоод манай хүүгийн машинууд, манай хүү эрэгтэй хүүхэд тэр нэнэх аймар машин зөвлөлээд байдаггүй байгаа нь л энэ. Тэгээд одоо эндээсээ бас би айл хүүхдүүдэд өгөөрэй гэдэг ганцхан юм том машин, хоёр том машиныг би саяхан хаяад ганцхан том машин үлдээсэн. Тэгээд энэ байгаа тоглоомнуудаа бас айл хүүхдэд өгөөрэй гэдэг байгаа, өөрөө тоглохгүй учраас. Тэгээд одоо бодож байгаад алийг өгөхийг бодож байгаад хийлээ л гэсэн шин. Энэ хэсэгт болохоор манай Сонькогийн хувийн хөрөнгүүд нь түрүүвч мөрүүвч янз бүрийн сэтгүүл энэ тэр эмэгтэй хүүхдийн болохоор бас цуглуулсан энэ хамаг боол молтой тгээ хийцэн. Нүдний шэлмэл сам байхгүй юм байхгүй юм шүү. 2 цүнх 3 цүнх мөнхтэй. Намайг бодвол өстой. Намайг бодвол зөндөө олон цүнх мөнхтэй надад толимор. Аа, манай хүүхд нараа тоглож байна. Улаан малгайт. Үлгэрийн тоглоом. Өө анз. Ёстой анз. Аа, гэр нь хаана нэ гэж үү? Гэр нь энэ юм нөх энэ. Аа, гэр нь. Аа. Гэр нь энэ чинь тайраа. За гоё. За гоё болсон. Гоо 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 гэж. Ура ура гэж. Дада. Мм. Дада.